16 ажил төлөвлөлөөд тэгээд хэрэгжилт нь 95% байна гэж тайлбарлаж байна л да. За, энэ 95% дотор ноо байгаа юм биш үү? 95%-ийн гүйцэтгэлтэй хангалттай байсан бол би одоо жишээ нь иргэд сонгогчдоос ийм олон бичиг, захиа, даалгавар, утас, мессеж авахааргүй байгаа маа. Жишээ нь сая одоо 10 сарын 1-нд дулаан өгсөлийн хугацаа болчлаа шүү дээ, тийм ээ. Тэгэхэд нэлээд олон айлууд одоо дулаан аваагүй байна. Би шаардлагатай бол одоо нэр, ус, байшин савтай нь явуулъя. Байгуулгууд аваагүй байна. Тэгэхээр энэ хотын хэмжээнд дулаанд холбогдоогүй ер нь хідэн аж ахуйн нэгж байгуулга үлдчихэд байна. Миний ойлгосноор бол энэ нэг хоёрдугаар хэлхээ гэдэг нь юу гэдэг вэ? Тэрний нэг засварын ажлууд нь хоцрол энэ айлууд холбогдохгүй байгаа юм болов уу гэж би зүгээр ойлгосон. Айлууд өөрсдөө над руу залгаад хэлэхлээр тийм тайлбар өгөөд байна гэдэг. Энэ дээр нэг мэдээ байвал хэлээч, мэдээлэл байвал өгөөч. Энэ дулаан Улаанбаатар хотын айл өрхүүдэд хизээ бүрэн гүйцэж очихгүй. Хоёрдугаарт энэ Сухаатар дүүргийн 12, 13, 14, 15, 16 дугаар хороодын нутаг дэвсгэр дээр энэ сэлбийн дэд төв гэж нэг том бүтээн байгуулалтын ажил явуулж байгаа. Энэ дэд төвийн ажлын хүрээнд дулааны станц маань 10 сарын 1-нд ажилд орчих хэрэгтэй байсан л да. Би бол одоо ороогүй байх гэж ойлгож байгаа. Би өнгөрсөн 7 хоног хассаа үдсээ өдр тойргоор явахад одоо нэг 5 хоногийн дараа энэ станц ажилдаа орондоо гэд хүмүүс хэлж байгаа. Тэгэхэд одоо энэ орохооргүй шинжтэй байлаа. Энэ орсон уу, ороогүй юу, орохооргүй бол хэзээ орох вэ? Яг л энэ станц ашиглалтанд орчих юм бол ойр хавьд байгаа нөгөө маш олон аж ахуйн нэгжүүд холбогдоод энэ нөгөө утааны асуудал тэр багсахад их тус төхөнтэй юм байна л да. Энэ дээр нэг хариу өгөөч ээ гэж би одоо хотынхноос хүсэж байна. За, гуравт асуулт би асууя гэж бодсон. Сая гишүүд асуугаад ерөнхийдөө хариултаа авчлаа. Их хурлын даргач гэсэн хэллээ. Энэ бид нар жил болгол ярьдаг нэг асуудалтай байна шүү дээ. Одоо энэ бэлчээрийн даац хэтэрлээ гэж одоо ярь. Бэлчээрийн даац хэтэрлээ, хэтэрлээ, хэтэрлээ л. Тэгсэн мөртлөө жил болгол одоо малын тоо нэмэгдлээ, даална, 90 боллоо гэж яриад байдаг. Энд чи өөрөө хэтэрчээд байгаа юм бол одоо ер нь хамгийн сүүлийн шинжилгээ ухааныхаа олд дамжилтаар манай эрдэмтдийн судалчаад байгаагаар Монгол улсын нутаг дэвсгэр маань одоо яг хэдэн сая малын бэлчээрийн даацтай юм бэ? Энд дээр одоо нэг тоо байна уу? Ян зан зэл тоо ярих юм. Хайд болгонд өөр тоо хэлэх юм, эрдэнтэн болгонд өөр тоо хэлэх юм, зарим нь 30 хин, тэгэл 30-аас эхлээл одоо 70 хүртэл дураараа явах юм лөө. Тэгэл би өнөөгөө тэрэн зүг инж зүгээр. Тэгээ ер нь бол бэлчээрийн даац хэтэрсэн гэдэг нь ойлгомжтой. А энийг ер нь засаг залруулах тал дээр засгийн газраас мэд сайхан сайд та одоо ямар цогц арга хэмжээ төлөвлөгөө бодож байгаа юм бэ? За, яг хөө тэр татварын асуудал бол нэг л асуудал бахал та тийм ээ. Гол чухал хөшүүрэг бах. Өөр одоо ямар арга зам байна аа? Энийг бодож байгаа юм байна. Би нэг ягаад асуугаад байгаа юм гэхэлээ чи нөгөө байгаль орчны одоо их том хямралтай цөлжилттэй уялдаад байна шүү дээ, тийм ээ. Малчтын амжирганаас гадна чи өөрөө байгаль орчны маш том асуудал болчиход байна. Бусад улс орнууд бол эндээс маш их сургамж аваад, жишээ нь Өвөр Монгол бол энэ малын тоо, ялангуяа яманы тоо хэтэрснээсээ болоод цөлжилтэнд өртсөн. Тэгээд тэр цөлжилтөөсөө гарахын тулд энэ малын тоо сүргээ яаж зохицуулсан, яманыхаа тоог яаж зохицуулсан гэх мэтэр ингээд айгүй болон сургамжтай юмнууд байгаа байхгүй. Тэгэхээр эндээс сургамж авч цогц зарах хэмжээ төлөвлөж байгаа юм байна уу? Энэ асуултанд хариу авах. За, баярлалаа. Тэгээд тэр Улаанбаатар хотын дулааны хангамжтай холбоотой асуудлаар хэн хариулт өгөх вэ? Хотынхаа өгөх юм уу? За. Тэр ган тухар дараа сэлбэд төв асуудал. Тэр дараа. 22 За, Улсын хурлын эрхэм гишүүн мөнгөрг шинэ асуултанд хариулъя. За, Улаанбаатар хотод ер нь төвдөрсөн дулаан болон дулаан хангах байгууллагууд бол үндсэндээ 3 төрлийн ийм байгууллага байдаг. Нэг нь Улаанбаатар дулаан төрөмт хөмцөлт компани. За, хоёр дахь нь бол Улаанбаатар хотын зэрэгчийн харьяа байдаг. Хэсшин янгч өдөртөх газар. За, гуравт нь тусгай шүүл эдэншигч аж ахуйн байгууллага гэсэн ийм 3 одоо байгуулга дулаанаа хангаж зохицуулалттай хэрэгдүү гэдэг. За, энэ 3 нийлбэрээр аж ахуйн байгууллагууд 3082 3238 одоо аж ахуйн байгууллага энэ 3-аас дулаанаа хангана. За,
аж ахуйн айл өрхөн оюуд бол 2688 орон сууц бий. За өнөөдрийн байдлаар бол 156 аж ахуйн байгууллага халаалтаа 10 сарын 1-ний байдал аваагүй байна. За эдгээрийг дотор нь заглаа үзэх юм бол дулаантай 10 сарын 15 хүртэл залгах гэрээтэй 12 байгууллага байна. Гэрээнийхээ хугацаа 5 нь гээд 10 сарын 1-ээс аваагүй байна. За 10 сарын 1-нд залгах гэрээтэй 4 байгууллага байна. За гадны шугам шүүчийн цосрын ажилтай 28 байгууллага. Энэ голдон сая мөнгө хөрөлтийн нэгдгээр хоёрдогч хөвлөний шугам цосор үйлчлэг хараханд дуусаагүй байгаа. За мөн хүүд гэрээ хийдэггүй 22 байгууллага байна. Энэ дандаа төлбөр тооцоотой холбоотой ийм байгууллагууд аж ахуйн байгууллагууд байна. За айл өрхөн хувьд бол ерөөсөө эрчим хүчний сайдын тушаалаар 9-15 гэхэд бүх одоо айл өрхүүд дулаан ангадах энэ хуулийн хүрээнд байгаа. За 10 сарын 1-ээс бол бид нэр зарим нэгэн одоо айл өрхүүдийн дундын эзэмшлийн шугам хоолон засвар үйлчлэгээ 2-р айлхааны засвар үйлчлэгээтэй холбоотой энэ асуудлаас болоод 10 сарын 1 гэхэд чиндээ бүх айлууд дулаан авсан. За энэс өмнө одоо зарим нэг байгуул тухайл хаамул дүүргийн сонгон айрхын 11-р орооны 1800 хөрөхөл үндсэндээ өмчийн маргаантайгаар 3 шатны шүүхээр яваад шийдэгдээд сая өнгөрсөн 7 онд манай нийслэлийн онцгой өмсийн хурлаар ороод ингээд энэсийг бол бүгдийг хэрлэгчийг дулаанд холбосог мэтээ ийм асуудлууд бий. Харин ганцхан зарим айл өрхүүд шугамаа угаах өөртөө даралт тохиролгоо хийх асуудлууд бол доголж байгаа болохоос биш бүх усууд бол дулаан ангалтаар ангадсан байгаа. За хоёр сууд бол сэлбэдэдтийн асуудал ярьлаа. Энэ бол 2017 онд эхэлсэн ажил бий. За Азийн хөгжлийн банк, Европын сэргийн босгол банк, за нийслэлийн оролцоотой нийтдээ 6.7 сая амдолар өртөг бүхий 28 квадратын хүтэн чадалтай дулаан станц энэ бол аймгийн хэмжээнд томоохон станц бий. За энэ бол одоо гэрээгээр 2020 оны 5 сарын 1-нд орох юм өстой. За ингээд судрагийн 3 сарын сүүлийн хуралаар хугацаанд орох боломж хүчраас зориуд одоо энэ дээр анхаарал тавьж ажиллаж байна. За бид энэ ажлаа явуудсад 5 сараас эхлээд миний бие найдлыг харуулсад барилга тавгуултын сайд нийслэлийн засаг эрчим хүчний сайд, за сумын адар гишүүн, сүх адар гишүүн, оюун чимэг гишүүн, за мөнгө хөргөл гишүүн энэ бүгд очиод бидний шаардлага дарах хэмжээ авсан. Өөрөөр хэлбэл бид нэр 10 сарын 15-наас 20-ны дотор энэ 300-ны нэг дөрвөний 1-р 100-ыг 7 мегаватын 300-ыг хөшөлтөнд оруулъя. Үүний тулд үндсэн болон туслах томд хөрөмжүүдийн өсрэлт, цахилгаан болон автомат зүйлэлтийн асуудал зөвлөх үтээсийн нарийн мэрэгжлийн энэ өсрэлтийн ажил дээр дулааны станц 2, дулааны станц 3, дулааны станц 4 амгалан дулаан цахилгааны нийт 6 байгууллагын 5 хүний бүгд 30 хүний бүрэлдэхүүнтэй энд дэхэн ажилтнууд энд ажиллаж байна. 1. За 2 дугаарт нь бас санхүүдийн асуудал хүндэрсэн учраас ороодсон. Нийтдээ бид нэр 3, 4, 5, 6 сарын өгсрэлтийн одоо санхүүжилт болох 485,000 ам доллар буюу Монгол мөнгөөр 1.4 тэрбум төгрөгийн санхүүжилтийг сая бид нэр одоо цэдэрхэн зөвлөлийн хурлаа оролдуулаад төсийн орлогын бүрдэл дээрээс 9 сарын 26-нд нийтдээ 303 сая төгрөгийг санхүүжтэг шийдсэн. За энэ санхүүж шийдээд хэрэг айл дээр хүрээтэрсэн урьдлахаа төлбөрийн төлөөд ингээ бид нааш нь татаад авчирч байгаа. За бид тэр нь ямар ч байсан сно. За ямар ч байсан нэг юм болох юм байна. За жигжидийн бачрал гэж.